За, мэргэжлээ сонгосон уу? Сонгосон. Ангаахын чиглэлээр. Хуульч олъё гэж бодож байгаа. Эдийн засагч. Байгаль ухааны талын ер нь инженер чиглэлээр сурах гэж. Ерөнхийдөө эдийн засаг, олон улсын бизнес тал руугаа суралцсан. Ер нь хүний хим ч юм уу, болохгүй лаборатори хим бол биохим, биотехнологи мэргэжлээр сонгосон байна. Ямар ямар хичээлээр шалгалт өгсөн байх хэрэгтэй гэдэг вэ? Хим, биолог, тэгээд матер, физикээр бас өгч болдог. Математик, тэгээ монгол хэл, нийгэм. Англи хэл, мат, нийгэм. Гол гурван хичээл нь математик, нийгэм, англи хэл гэсэн гурван хичээл. Хим, биолог, матер өгч. Хим, биолог, англи хэл, математик. Ээшт нь амжилт хүсье. За, ичи цагаан бодой нэг нэгдэж бэлгэлье. За, баярлалаа. За, зөндөө баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа.